Тэгэхээр Монгол Улсын ерөнхий сайдад өнгөрсөн оны 10 дугаар сард эрчим хүчний талаар асуулга тавьсан. Учир нь юу гэхээр Монгол Улсад өнөөдөр болж өгдөггүй байгаа зүйл за үйлдвэрлэл хөгжихгүй байгаа энэ утаа төгжрөл орл гэд маш олон зүйлээс шалтгаалдаг боловч миний хувьд бол хамгийн гол одоо энд нөлөөлж байгаа зүйл бол эрчим хүчний хязгаарлалт гэж ингэж боддог. Та олон удаа бас ерөнхий сайдын асуулга олон зүйл дээр бид нарт Монгол Улсын өнөөгийн хэрэглээ нийлүүлэлт хоёр үл хэрэг айлуужаа даваад өнгөрчихсөн гэсэн энэ зүйлүүдийг үл хилдэг энийг ойлгодог мэддэг. Тэгээ дээр нь одоо энийг бас сонирхоод байгаагийн шалтгаан бол нэгэнт Монголын эрчим хүчний систем хамсталтай байгаа болохоор зүүн бүсийг хязгаарладаг. Тэгэхээр зүүн бүст өөртөд нь бас 5-7 тэрэм одоо хөрөн нүүрсний нөөц байдаг. Энгээрээ бид нар бас энэ захиалгын станцыг босгох боломжтой биш байгаа гэсэн судалгааны явцад 5-5 одоо энэ захиалгын станцын 10 гаруй жилийн энэ түүхийг сонирх асуултууд надад маш олноор ирсэн юм аа. Чаажаа сайдаа. Тийм учраас танаас хэд хэд зүйлийг асууя. Таны илтгэлтэй холбогдуулаад надад маш олон сайхан материалууд ирсэн байлаа. Тэгээ танд баярлалаа. Энэ материалуудаас хараад байхад бол хэд хэдэн зүйлийг асуумаар санагдсан. За нэгдүгээр асуулт оюутлогоо 5-7 одоо хэдэн мегаваттыг хэрэглэдэг юм бэ? Энэ одоо хэрэглээнд жилд одоо хэдэн сая долларыг гадагш нь өгдөг юм бэ гэсэн асуулт байгаа. За дээр нь энэ 5-7 захиалгын станц 450 мегаваттын захиалгын станц бол 10 гаруй жил хэрэгдээд одоо таны эрчим хүчний сайд болохоор бол энэ бас явчих юм байна. Бизнес хүн бас л одоо энэ чиглэлийг дэмждэг хүн гэсэн харин ч бүр одоо ингээд удаашраад явчлаа. Тэгээ 1 онд нэг тендер хүчингүү болсон, 22 онд нэг тендер хүчингүү болсон, 23 онд тендер хүчингүү болсон одоо шүүхэн шатанд байгаа гэж ингэ та хэллээ. Тэгээ асуудлыг бол ингээд таны энд ирсэн бичиг баримтуудыг үзээд байхад сангийн яам энэ тендерийг хүчингүү бол дараагийнх нь яаралтай зарл гэдэг юм шүү. Тэнгүүд одоо шүүхтэр байна гэсэн байдлаар асуудалд хандаад байдаг. Тэгэхээр энэ шүүхтэр байгаа асуудлуудыг хандаад байхад өрсөлдөгч компаниас 30 сая доллар илүү санал өгсөн. За тэгээд ингээд торшлого муутай тэр компанийн компани гэдэг ангийг шалгаруулах гээд ингэ бас ингээд жаахан хүч төрөөд байгаа юм шиг аа. Тэгээд энэ нь өөрө сангийн яам болон бодлогын яамууд нь энийг дахиж зарлаад байхад энийг одоо зогсоохгүйгээр цааш нь явуулах гээд шүүхтэр байгаа гэдээ байгаа асуудал нь бол тэр компанийг зориудаар шалгарах гээд байгаа юм шиг л ийм асуудлууд гарч ирээд байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ нөхцөл байдал бол яг ногоо автобусны энэ шалгаруулалттай их төс харагдаад байна. Тийм учраас энэ дээр одоо тав. За сайд хариулъя. За Батцур гişний асуултанд хариулъя. Оюут толгоо руу 1.3 тэрбум киловатт цаг эрчим хүч жилд нийлүүлнэ. 300 мегаватт их нийлж барьсан тохиолдолд. Ойрхон жилд нэг 1.8, 1.9 тэрбум киловатт цаг эрчим хүч үйлдвэрлэнэ. Үлдэгдэл нэг 500-аас 600 сая киловатт цагийг нь бол өмнөд үсэн эрчим хүчний систем нийлүүлэхээр ингэж техникийн үндэслэл боловсруулагдсан. Оюут толгоо компани жилд дунджаар 1.3 тэрбум киловатт цаг эрчим хүч хэрэглээд төлбөрт нь жил дунджаар 120-аас жил бүр жоохон ялгаатай 140 орчим сая долларын төлөв эрчим хүч импортлж гэтулсаас импортлж одоо өөрийнхөө захиалгын эрчим хүчний хэрэглэгийг хангаж байгаа ийм байдалтай байна. За тендерт хоёр компани оролцсон. Эхнийх нь Metam International гэдэг компани, нөгөөх нь бол нэг консорциум хоёр компани оролцсон. Манай өглөөний хорооны дарга эрчим хүчний яамны өглөөний хорооны дарга оролцож байгаа. Эн талаар мэдээлэл өгчихө. Тэгээд би гүйцээд мэдээлэл өгчихө гэж байна. За, ажлын хэсгээс хэн хариулах вэ? 4. За, 4-р микрофон. Хэн 90 үлзий юу те? За. Эрчим хүчний яамны бодлоготын газрын дарга 90 үлзий Батсур гişний асуултанд хариулъя. За тендерийг бол 23 оны 6 сарын 12-нд зарлж 7 сарын 27-нд нээсэн. Нийт 9 компани тендерийн материал худалдаж авсан. За үүнээс 2 компани тендерийн саналаа ирүүлсэн. За
За нэг нь болохоор Камбож улсын Me Time Command барилга гүр зам цахилгаан станц бол эрчим хүчний дэд бүтцийн чиглэлээр юм мэрэгжсэн компани байсан. За нөгөөх нь болохоор бүгд найрамд хятад улсын China Western Power Industrial, Монгол улсын Mindsap, Beijing Bizhou Mindsap компани, мөн хятадын Beijing Bizhou Steam Turbine гэсэн ийм гурван компани түншлэл байсан. За компаниудын ирүүлсэн саналыг үнэлгээний хороо наривчлан үнсэн техникийн болон санхүүгийн саналыг үзэж байгаа үнэлж байгаа. За энэ тендерийн нэг онцлог юм нь болохоор 30% Эрдэнэс 5-7 компани гаргана, 70% гүйцэтгэгч компани гаргаж санхүүжүүлээд станц ашиглалтанд орсны дараа үйл ажиллагаа гарна, оруулсан санхүүжилтэд буцааж авна гэсэн нөхцөлтэй. Тэгээд 70% дээрээ компани болгон өөр өөр санхүүгийн нөхцөл ирүүлсэн, ирүүлдэг. Тухайлбал одоо ягаад ийм нөхцөл байдал үүссэн бэ гэхээр ерөнхийдөө тендер шалгарахын тулд бага үнийн дүн санал болгоод тэгээд нөгөө 70% санхүүжилт дээр өндөр хүү тооцож ийм ашиг олох ийм магадлал эрсдэлтэй байдаг болохоор ирүүлсэн үнийн санал болон санхүүжилтийн зардал хоёрын хоорондын нийлбэр нэмээд нийт Монголоос гарах санхүүжилтийн хооронд нь харьцуулах замаар ингэж сонгон шалгуулалтыг хийсэн байгаа. За ирүүлсэн компаниудын яг Монголын талаас гарах санхүүжилтийн зардалаар нь харьцуулбал Me Time International компани бол 689 сая ам долларын санал ирүүлсэн гэсэн үг. За China Western Power компаниар ахлуулсан консорциум бол 706 сая ам долларын санхүүжилтийн санал ирүүлсэн байна гэж наривчлан өгөнсөө. За үнэлгээний хорооноос бол эдгээр санхүүгийн санал болон санхүүжилт босох магадлалыг одоо наривчлан үзэж Me Time компанийг шалгуулсан байгаа. Яагаад гэвэл үнийн саналаар бага 2 дугаарт Малайзийн банкнаас 70% санхүүжилтийн зээлээ авна гэсэн тухайн банкны expression of interest буюу зээл олгох сонирхлын бичгийг ирүүлсэн. Шалгараагүй China Western Power компани болохоор бүгд нэрмд хядард ард улсын зах зээлд Монгол улсад цахилгаан станц барих асуудлаар бонд гаргаж санхүүжилт босгоод энэ санхүүжилт энэ станцыг барина. Хоёрдугаарт Эрдэнэс 5-7 компани 504 сая доллартай тэнцэх хэмжээний санхүүгийн баталгаа нэр хүнд бүхий банкар гаргасан байх шаардлагатай. Энэ баталгаа нь зээл болох үндэсэл болно гэсэн санхүүжилтийн нөхцөл ирүүлсэн. Тэгэхээр энэ санхүүжилтийн нөхцлөөс ерөнхийдөө үнэлгээний ороод өгөхөд бол энэ түншлэлийн бол ирүүл санал бол хэрэгжих магадлал маш багатай байсан. Тэгэхээр ерөнхийдөө үнэлгээний ороноос Me Time компанийг шалгаруулад ингэ явсан байгаа. За чожсрын сайд нэмж хариулъя. За Батур гүшин асуулт хариулъя. Энэ түншлэлийн тендер төрүүлсэн санхүүгийн саналын нөхцлөөр энэ 504 сая долларыг баталгаа гаргахад Монголын харилцааны бүх банкуд нийлээд хөрөлдөхгүй юм байна. Хоёрдугаар Эрдэнэс 5-7 компани гадаадын банкар одоо баталгаа гаргахын асуудал бол нэгдүгээр энэ үнэлэх болцоо өндөр зардал гарна. Гуравдугаар энэ бүгд нарт улсын дарга СЖП-ийн дарга 21 онд бол Монгол улс Катарын улс төвсөөс гадуур нөөрсөн төлөвчтэй цахилгаан станцыг санхүүжүүлэхгүйгээд амлалт авчихсан. Тэрний дагуу бүгд нарт улсын төрийн байгууллагын шийдвэр гаргацсан. Катарын дотоодын санхүүгийн зах зээлд Монгол төрсөөр ажиллах цахилгаан станц санхүүжүүлнэ гэдэг ийм бонд гарах бол ямар ч бололцоо байхгүй. Ийм санал. За боцрогч чон тодруулын минут. За энэ асуулгын жормыг ч өөрчлөхгүй сони юм байна. Асуулт нь 1 юм уу 3 минут, хариулт нь олон талаас 5 минут л ойлгүй. Тэгэхээр Си Цзиньпиний дарга хэлсэн гэдэг байгаа зүйл чинь бол
улсын компани, улсын газруудад уриалсан уриалга шийдвэр байгаа. Гэтэл энд орж ирж байгаа одоо компани бол хувийн хөрөнгө оруулалт болохоор энд бол хамаарахгүй. Нэгдүгээрт, хоёрдугаарт сангийн яамд одоо гом гаргаад сангийн яам руу нас танад ирж байгаа асуудлууд бол энэ гомд нь үндсэлтэй байна. Энийг хүчингөө болгоод зарлаа гэдээ бахад танах үндсэлгүй байна гэд ингээд байгаагийн өчир шалтгаан юу юм бэ? Нэгдүгээрт. За хоёрдугаарт нэгдүгээрт нь СЖМ-ийн асуудал. Гуравдугаарт энэ компанийн Metam International компани чинь 2018 онд байгуулагдсан компани биш. Тэгээ одоо нэг 4-5 жил болсон. Тэгээ энэ одоо нөхцөл байдлыг дагахгүй компани За, чож сөрөн сайд хариулъя. Нэгдүгээрт бүгд нарт гэдэгт улсын зах зээл дээр хувьч төр төрийн өмч аж ахуй нэгж төр яг Монгол улсын нутгийн төвсгрээс гадагшаа ёо цахилгаан станц ёо санхүүжүүлнэ гэдэг ийм байдлаар буунд усахгүй гэдэг нь ойлгомжтой гэдгийг бүх олон санхүүгийн байгууллагуудаас бид нэг тодруул авсан. Хоёрдугаар энэ Майнсап компани эргүүтэй Монголын талын нэг скватерын хамаас гаралтайтай хүмүүс өөсгөн байгуулсан компани юм гинлээ. Энэ компани бол юу яагаад байгаа юм? Тэр 504 сая долларын баталгаа нэгэд байгаа байхгүй юу? Банкны. Энэ банкийг Эрдэнэ тавталгаа компани өөрөө яаж явтгтээ ямар хугацаанд гаргах нь үнэлэх болцоогүй юм шихад байгаа байхгүй юу? Гуравдугаар зохиомлоор юу ПС-ийнхээ үнийг юу хэмд өгчгээд яг нэг Монголоос одоо энэ бүх санхүү За сайд дуусгах чарал. Яг ингээд EPC нэмэх нь яа. Тэгэхээр EPC-ийн үн дээр нэмэхэд санхүүжилтийн зарлагыг нэмэхээр өндөр тусчихгүй юу? Иймэрхүү байдлын юм дээр л заавал шалгарна гэж зүтгэж байгаа юм. Тэгээ та нар дамжуулж асуулга тавих шиг боллоо. За. За. Сангийн яамнаас хүн байхгүй шүү дээ. Боцорох шинэ. Эрчим хүчний яамны дөрөн хүн байна. За, ажлын хэсгээс хариулах юм байна уу? Саяхан боцорох шинэ юм дээр нэмээд. Асуултаа дахиад тодруулаад асуучих юм уу? Гэ одоо тань дэгэрэ 1 минут. За шинээр аха шинээр боцорох шинд. Гэ яхо? Энэ ажлын хэсгийн сонсоорой. Энэ сангийн ам одоо дараа энэ асуудлуудыг одоо гомдлыг хүлээж аваа гэд байхад яагаад одоо үнэлгээний хараа шилцэхгүй байгаа юм байл гэсэн асуултанд би үнэлгээр харуулсан асуугаад байна л да. Тэгээ энэ тариулахгүй. Нэгдүгээрт, хоёрдугаарт яагаад 2018 онд байгуулагдсан компанийг дурчлахтай гэж үзэж байна? Яагаад 30 сая доллараар илүү одоо болцолтойгоор орж исэн компанийг хүчнтэй гэж үзээд байгаа юм бэ? Миний бодлоор бол энийг нэг зөксөгөөд ята ахаа зарлчвал Монгол улстай хэрэгтэй юм биш үү? Хугацаа алдахгүй юм биш үү? Өсөл сал талаас нь асуугаад байна. Тэг ингээд хариулахгүй байна л да тойруулаад яваад байгаа. За, сайд хариулъя. За, нэгдүгээрт юу асуулга тавиад байгаа Майнзап тэргүй компани хүмүүсийн өр төлбөр борлуулалтын орлого сүүлийн 5 жилийн хугацаанд дандаа бууж ирсэн байна. 1.3 тэрбум долларын өртөө хамгийн сүүлийн 23 оны байдал. 100 сая долларын борлуулалтын орлоготой байгаа юм. Хоёрдугаар тэр 18 онд байгуулагдсан компани сүүлийн 5 жилийн хугацааныхаа энэ шалгуурыг бол хангаж байгаа юм байна лээ. Энэ талаар манай үнэлгээний хорооныхан бас нэмээд тайлбарлалч үз. За, хэд вэ? 5. Үн тарифын газрын дарга Эрдэнэ булгаа хариулах уу? А, 4-р микрофон 90 үлзээ. За, Metam компани
борлуулалтын орлого нь 18 онд 88 сая, 19 онд 180 сая, 20 онд 300 сая, 21 онд 373 сая, 22 онд 426 сая гээд юм борлуулалтын орлоготой байгаа. А түншлэлийн борлуулалтын орлого бол 18 онд 547, 19 онд 534, 20 онд 228, 21 онд 150, 22 онд 183 гээд. Тэгэд өөр болон өөрийн хөрөнгийн харьцааг ингээд харьцуулаад харахаар түншлэлийн санхүүгийн үзүүлэлт бол маш муу ийм байдалтай байсан. Төрөн 30 сая доллараар илүү үнэтэйг нь шалгуулахлаа гэж энэ бол биш. Яг энэ барилга өсөлттэй хийгээд оруулсан хөрөнгөө тодорхой хүүтэйгээр буцаагаад авна. Тэр хүүгийнхэн зар. За гүцээгээ хариулчихтаа ирэв үлзээ. Дөрөвдүгээр. Монголын талаас гарах тэр хүүгийн зар дардлын оруулаад харьцуулалт хийнэ гэж анхнаасаа ийм зарчимтайгаар тендерийн материал дээр тодорхой тусгаад энэ тендерийг зарласан. За ингээд үзэхэд бол MeTime компани 689 сая доллар, консорциум 706 сая долларын ийм санхүүгийн санал ирүүлжээ гэдгийг тооцоолоод гараад ирсэн. Өөрөөр хэлбэл 17 сая доллараар нөгөө консорциум маань өндөр байсан гэсэн үг. Тэгээд бид тэгээд бага үнэтэйг нь бол эрчим хүчний хам шалгаруулсан. За одоо одонгийн цогт гэрэл гүшээ асуултаасна.